За 1 2 3. За гэртээ гадаад хүмүүсийг ирүүлдэг болсноороо манай гэр бүлдвэл гэр дотроо бас нэлээд хэдэн өөрчлөлт хийсэн байгаа. За өмнө бид нар бол гэр дотроо хөшигтэй байсан бол хөшиг татдаг байсан. Тэгээд ерөнхийдөө хөшиг маань өөрөө юм торгондоо материал байдаг болохоор бид нар ийм агаарын урсгалыг энэ эсхий чинь бол ингээ өөрөө агаарыг сайн нэвтрүүлж байгаа. Гэтэл хөшиг бол ингээд агаарын урсгалыг хаадаг юм байна. Тэгээ хөшгний цаана юм шавж их үүрэлдэг юм байна гэж олж мэдээд тэгээ бид нар ийм байгалийн гаралтай биш материал баг юм байна гэж бодоод хөшиг хэрэглэгээ болсон байгаа. Мөн бид нар гэртээ шалаа бас ийм химийн гаралтай бодохыг болсон байгаа. Аль болох одоо модон шалаараа эсвэл модоо илүү хамгаалахын тулд бид нар ийм байгалийн гаралтай бодох хэрэгтэй гэдэг одоохондоо бодаагүй байна. За мөн гэр дотроо бид нар нэгэнт энэ хотод бол одоо бид нарын гутлаар дамжиж маш их бохир орж ирж байгаа. Хотын гудамж тэгээд тоошороо. Тэгээ бид нар гутлаа үргэлж гэртээ ингэж тайлдаг ийм дөрвөлжийг хийсэн байгаа. Энэ хаалгаар орж ирээгүй энэ дөрвөлжин дээр гутлаа тайлж үлдээгээд наашаага гэрийнхаа гутлыг үнсдэг болсон байгаа. За өөрөөр хэлбэл Монгол гэр гэдэг маань бидний хувьд бол ийм байгальд ингээд хүн ийм байгалийн агаарын солилцоо их сайтай байх, нар салхи үргэлж ингээ орж ирж буцаад гадагшилж байх. За тэгээд цаашлбал одоо байгальд шингэдэг ийм зүйлүүдээс бүрдсэн химийн гаралтай зүйл одоо Монгол гэрийн иж бүрдэлт одоо бараг байдгүй. Тэр тал нь одоо надад их таалагддаг. Тийм ч учраас манайх өмнө нь ийм модон байшинд амьдардаг байсан бол бид нар гэрт амьдардаг болсон байгаа. Тэгээд улмаар одоо гэрээ ер нь ямар шуган байвал гэр одоо илүү ийм байгаль шинжтэй байх уу гэдгийг бодож одоо саяны өөрчлөлтүүдийг хийсэн байгаа. Хөшиггүй болох мөн одоо шалаа химийн гаралтай бодгаар бодохгүй байх гэдэг. За цаашлбал бид нар ирж байгаа зочдтой энэ тав тухтай орчин үүсгэхийн тулд гэрийнхаа баруун талд ийм хөшиг татсан байгаа. Яг нь зочин ирсэн үед ингээ хөшгөө татчихдээ. Тэгээ өнөөдөр ихэд манайд ингээд солонгос зочин ирсэн учраас бид нар өчигдөр ороо ингээ хөшгөө татаад мөн энэ хөшгөнийхаа цаа талд нь ингээд тэр хүний цүнх савн байрлах юм боломжийг олгоор те. Тэгээ энэ хүн маань өөрөө ингээд ууртан хүнжилтөө ингээд унтаж амрахт нь цог тухтай. Тэгээд нарны юу шөнө орой нөө гэрэл ингээд гэрлээс халахлаад өчтдөг мөн ийм ард нэг хувцас солих унтаж амрахт нь юм таатай орчин бүрдүүлж өгсөн байгаа. Тэгээ ер нь Монгол гэр дотор ийм хөшиг татдаг ийм уламжлал бол орныхон агуул хөшиг татдаг уламжлал бол эсвэл ийм одоо амьдралын хэм маяг бол ялангуяа нөгөө шинэ төрсэн эхийг хүүхдийг ингэж орчноос тухайн ийм таатай орчин бүрдүүлэхийн тулд ийм наавар нь хөшиг татдаг бас ийм уламжлал байсан байгаа гэж бид нар боддог. За ингээд бид нар гэр орондоо төдийгүй гадаах орчиндоо бас их анхаардаг болсон байгаа. За